Эрхтүүн зохицуулалт нь эцэстээ иргэнийхээ эрхийг хамгаалахад үндсэндээ чиглэгдсэн байх учиртай. Гэтэл өнөөгийн Монголын нийгэм хүний эрх зөрчигдөж байгаа үйлдэлүүд нэгээр тогтохгүй гарч байна. Иймээс иргэний эрх нь зөрчигдөж байгаа үйлдэл болоод хилэгдэж байгаа иргэдийн эрхийг сэргийлж зорилгоор энэхүү хилэгдүүлэлтийн эсрэг үндэсний хөдөлгөөнийг өргнүүлж байгаа юм байна. Ялангуяа хувь хэрэгжүүлэгч байгууллагуудын буруутай үйл ажиллагаа шийдвэрийн улмаас хилэгдсэн иргэдийг бүртгэж, бүртгэлжүүлэх, мэдээлэл сан бий болгох, тэдэнд туслалцаа үзүүлэх, тэднийг нэгтгэж хамтын үйл ажиллагаа явуулж одоо зөрчигдсэн эрхийг сэргээх цаашаад одоо хилмэгдүүлэлт татсан тогсоох энэ үйл ажиллагаан дээр зохион байгуулагдаж нэгдмэл зохион байгуулагтаагаар ажиллах юм аа. Бид Монгол улсынхаа үндсэн хуулийн дээр заасан байгаа 2-р бүлгийн 16 дугаар бүлгээр яс үндэс шашин шүтлэг үзэл бодлоор нь ялгарлан гадуурхгүй гэдэг. Тэгвэл өнөөдөр энэ үндсэн хууль маань эсэргээр үйлчлээд байгаа юм байна. Ер нь бол нийгэмд хилмэгдэж байгаа иргэдийн маань та янз янзын шалтгаан байна. Нэг нь ажилласаа хаалгадж байна. Эсвэл одоо улс төрийн зорилгоор хилмэгдүүлж байна. Тэгэхээр ер нь бол иргэд нь хилмэгдэж байгаа иргэд бол одоо ямар ч хэлсэн үндэсний хөдөлгөөн байгуулж байна. Энэ хөдөлгөөн дээр бас тав хүн маань Монгол Ардын Хувьсгалтын байран дээрж бүртгүүлээрээ. Тэгэхээр иргэн зөрчигдөж байгаа улмаар хилмэгдсэн гэж өөрийгөө үзэж байгаа бол иргэн та Монгол Ардын Хувьсгалт намын дэрдэх хилмэгдүүлэлтийн эсрэг үндэсний хөдөлгөөнийхэнд хандаж болох юм а. Тэд энэхүү хөдөлгөөнийг эх орондоо яар өргнүүлэх юм байна.